Сонгон хайрхан дүүргийн ардчилсан хүчний холбооны анхдагч гишүүд өнөөдөр мэдээлэл хийлээ. Тэд хэлэхдээ сонгон хайрхан дүүргийн Монголын ардчилсан холбоог тэргүүлж байгаа хүн асуудлыг өөрөө мэддэг боллоо. Ямар нэгэн гишүүдтэй зөвлөлдөх байдал алга болоод удаж байна. Мөн Монголын ардчилсан холбоо нь тушаал ахих нэгэн дамжлаг болตก болжээ. Төрийн албаны томоохон албан тушаал хаших гишүүдийн санал асуулгын дагуу сонгогдсон хэрнээ ажиллаа хийхгүй байгаад шүүмжлэлтэй хандаж байна. Нам эвсэл гэдэг нь өнөөдөр ахтуугаар мөнхтэй хүмүүсийн нээлтсэн одоо тийм бүлэглэл болсон байж штэ. Бүгд төсөө гаргая. Тийм Монголын ард цаалах холбоонд нэр хүч хаан биш. Цогн найрхан дүүргийн ардсан нам. Нэг нь бүр баталгаатай одоо тамгатай одоо данцтай байж байгаа. Нэг хэсэг нь юуч байхгүй мэт хоорондоо энэ би намын дарга. Тэр намын дарга гэдэг юм шиг. Кисүүдэ амтцсан. Ганцхан тод Монголын төрд яаж гарах гэсэн. Эсвэл улс төрийн бүлэглэлүүдийн цагаалганд очсон. Би энийг хэлэх гэсэн. Тэрэн сонгод арихын дүүргийн Монголын ардсан холбоо ардсан нам одоо хэсэг бүлэг хүмүүсийн шат мест ахиж эрх мэдэл төрж хурж идж уух тийм одоо хэрэгсэл болж үүсчээ. Сонгон арихын дүүргийн ардсан намын хорооны бүгд төрлийг хурдлуулах хэрэгтэй байна. Хэрвээ ингэхгүй бол бид нар сонгуульд 16-нд та нар гарахгүй шүү гэдгээр хатуу хэлье. Монголын ардсан холбооны шударга гишүүд ардчлалын төлөө явж байгаа шударга гишүүд цөөтгөхгүй шүү. Та нар мөнгөндөө эрх мэдэлтэй бид нар олох гэж эрх мэдэл хүрснээр та нарт бити сэрүүн зүүдэл. Монголын ардчилсан холбооны бүгд хурлыг хуралдуулахгүй бол дараагийн сонгуульд ажил инмит байдлаар сайн явагдахгүй гэдгийг хэлж байна. Мөн сонгогчид зөв сонголтыг хийх эрх нь байгаа учраас өөр өөрийн ахсан ажилдаа хариуцлагатай хандахыг шаардж байгаа юм аа.